цэргийн гавьяаны ордонд хэлийн цэргийн дувжгийн чуулга үзүүлж байна. Сүлдэд баг нийтрэгдэг шилхэг энэ чулуунаас Сүх Баатрийн тавбай хүртэл их орон минь бий. Саяар ардын сэтгэл шингэсэн Сүхийн энэ тавбайгаас гэртээ хилийн баг нь хүртэл их орон минь бий. Бид Монгол их орно нар зөв тойрон хэлийн яруудуулсын төгийг нэмэрүүлэн хэл хэлчид ард түмэн Монголо гэсэн хүмбэр зориулж уран бүтээлээ дөөрөвдөг. Энхийн төлөө хэлийн алба их орно хайрлах том хайр. Орчин цагийн хил хамгаалах байгууллагын үүсч өгсөний 90 жилийн ойд зориулав.